Улс орон даяар явагдсан төрийн албаны ерөнхий шалгалтыг Ховд аймгийн 3 дугаар сарын 12, 13, 14-ний өдрүүдэд амжилттай зохион байгуулсан. Энэ удаагийн шалгалтад нийтдээ 395 иргэн оролцохоор цахимаар бүртгүүлсэн. Үүнээс 346 нь шалгалтанд оролцож 98 иргэн буюу нийт оролцогчдын 28.32% нь тэнцжээ. Шалгалтанд тэнцсэн иргэдэнд 90-96 оноо авсан 7 иргэн шалгагдсан байна. Хамгийн дээд нь манай аймагт 96 оноо авсан байна. За сүүлийн 3 жилийн байдлаар төрийн албаны ерөнхий шалгалтанд орж тэнцсэн иргэдийн судалгааг танилцуулахад 2019 онд 32 иргэн, 2020 онд 122 иргэн, 2020 онд 98 иргэн орж нийт 252 иргэн төрийн жинхэнэ албаны нөөцөд бүртгэгдээд байна. Төрийн жинхэнэ албаны нөөцөд бүртгэгдсэн иргэдээс төрийн албаны тусгай шалгалт авч ажлын байрны сул оромтойг нөхдөг журамтай. За энэ ажлын байрны сул оромтойг нөхөх ажлын хүрээнд 2019-20 онд 30 орчим иргэн төрийн албаны тусгай шалгалт өгч төрийн албаны албанд томилогдоод байна. Төрийн албаны шалгалтад тэнцэх хэсэг нь зөвхөн хувь хүний бэлтгэлээс шалтгаална. Бас ил тод илүү шударга нээлттэй зарчмыг баримталж зохион байгуулалт сайтай байсныг оролцогчид хэлж байна. За төрийн албаны шалгалт манай өгөх шударга үнэн ч явагддгийм байх. Тэгээд хүмүүстэй гэж хэлэхэд шууд нөгөө цахимаар цацагдаад дээрээс нь маш шударга үнэн ч явагддгийм байх. Тэгээд төрийн албаны зөвлөлийн шалгалтыг зохион байгуулсан комистод маш их баярлалаа. Хэдийн хугацаанд бэлтгэсэн бэ? Шалгалтандаа ер нь ямар байдлаар бэлтгэв? За 2 сарын 20-наас эхэлж бэлтсэн. Яг нөгөө нэг бүртгэл эхлээд тэгээд бүртгүүлчээд бэлтсэн байгаа. За эхэндээ бол 2020 оны төрийн албаны зөвлөлийн ингээд номноос бэлдсэн шалгалтыг. За сүүлдээ би нөгөө сайт ухажгаад E-Tax гээд төрийн албаны зөвлөлөөс нэг юу аппликейшн гаргацсан байсан. Тэрийг би сүүлийн 10 хоног бэлдсэн. Тэгээд яг тэр аппликейшн болон номноос орж ирсэн. Тэр аппликейшн хэрэглэхэд юу юм хүм дараа дараагийн шалгалтанд орох гэж байгаа хүмүүс мен тэр E-Tax гээд аппликейшнийг татаж аваад тэн дээрээ шууд модуль ер нь ажиллах илүү үр дүнтэй мөлий. Тэгээд тэнцэндээ маш их баяртай байна. Анх удаа энэ шалгалтанд орж байгаа юу? Хоёр дахь удаа гарч байна. Хамгийн анх 13 онд л сургуулаа төсчөөд нэг орж ирсэн. Тэгэхэд яг нөгөө нэг албан мэрэгчлэл дээр ордог байсан. Одоо тэрнээс аш маш их боловсруунгуй болсон байна. Ер нь одоо төрийн албаны ерөнхий шалгалттай холбоотой ер нь янз янзын одоо үнэн худал мэддэхгүй бас ярианууд байдаг шүү дээ. Тэгэхээр яг энэ дээр ер нь иргэн хүнийхээ хувьд ямар бодолтой байна? Яг өөрөө оржож яг мэдтийм байх. Өмнө нас тэгэл хүмүүс яриад байдаг болохоор нь за тэгвэл бараг л тэнцдэггүй юм шүү гэж эхэндээ тэгж боддог байсан. Тэгээс үүдээ за ямар ч гэсэн номоо тэр нөгөө цахим орчноодоор номнэрээс илүү сайн бэлдэрэ гэдэг зөвлөмжүүд айгүйх явдаг байсан. За тэгээ тэр зөвлөмжийн дагуу номоо авч бэлдсэн. Тэр айгүй шударга үнэнч явд юм байна. Тэрийг одоо өөрөө оржож мэдчих авлаа. Ялангуяа 2019 оны 1 сарын 1-ээс одоо шинжилтэн найруулгад одоо төрийн албаны тухай хуулиар нэрит бие шударга ёсны зарчим чадхуйн зарчим гэж ярьж байгаа. Энэ хүү зарчмаар бол явагдаж байгаа энэ хүү төрийн албаны шалгалтыг зохион байгуулж байгаа. Төрийн албаны зөвлөл болон түүний одоо ажлыг зохион байгуулж явж байгаа. Бүх одоо ажлын хүмүүстэй бол баярлалаа талахнаа илэрхийлье. За энэ бол төрийн албаны шатар төрийн албаны шалгалт бол шударга нээлттэй шударга явагдаж байгаа. Энэ бол одоо цахим хуудсын тосууд одоо их нөлөө үзүүлж байна. За өмнө нь бол 33 оноогоор үнжилсэн. За энэуд бол 86 оноогоор тэнцлээ. Маш их баяртай байна. За одоо манай аав ээж бол малчин хүн. За амбулгоор тэгээд одоо хөдөө мал малдаг. Тэгээд хөдөө болгоно одоо мэрэгэн төшөө гэдэг нэг аппликейшн тестийн ном байдгийг. Тэрийг бол одоо хүнд явж авах цаанд болоо ажиллаад одоо энэ хөдөлмөлтөнд хүрч байна. Урд нь нэг удаа орж унжилсан хэл тэгээд бэлтгэлээ сайн хангасан чи. Одоо энэ удаа тэнцсэн. Тэгээд өндрөндө. Ер нь хэдийн хугацаанд бэлтгэлээ хийсэн бэ? Ер нь ямар ном одоо сурах бичиг гарын авлага ашиглаж бэлтгэлээ хийв? Нөгөө гарын сорих ном тэндээсээ бэлдсэн. Тэгээд утасны аппликейшн сүлд гарсан. Тэндээс бэлдээл. Тэгэл очтой. Хугацаа нэх юм бол нэг за цагаан сараас хаш нэг цаа нэг алдаг өнөг нэг 14 өнөг ч юм уу тэгж л бэлдсэн байна. Тийм. Сахимаар шууд одоо тэнцсэн тэнцээгүйг нь одоо хийсэн шалгалтын дүнгэнд гарч штэ тий яг энэ дээр ямар сэтгэлтэй энэ их боломж тат шууд ингээд дүн гараад ирчин тий шууд яг нэг сууж байгаа ингээд өгч чин
За шалгалт бол ер нь шударга сайхан явагдсан цахим орчмоор Монгол Улсын төрийн албаны зөвлөлөөс цахимаар ингэж шалгалтыг зохион байгуулж байгаа саяар хүргэмээр байна. Тэгээ шалгалт бол үнэн шударга сайхан авсан нийт 100 ононоос 91 оног онооны амжилттайгаар өгсөн сэтгэл их өндөр байна. Шалгалтаа ер нь хэдийн хугацаанд одоо бэлтгэсэн бэ? Ямар одоо материалаас одоо уншиж бэлтгэв? За миний бий болохоор шалгалтаа 2 сарын 14 цагаан сарын дараах нь тэгэл 2019 оны нэг хуучин ном сэтгүүлээс билж аваад сүүлдээ бол цахимаар билсэн цахим. Цахимаас ном сэтгүүлээ татж аваа. Тэгээд тэндээсээ билсэн байгаа. Ер нь бол гар утсан дээр билсэн байгаа. Цаашдаа залуучуудаа зөвлөхөд бол энэ аппликейшнийг татж аваад тэгээд ер нь бол төрийн албаа хаагчийн заавар журмын нэг ном тавьсан байгаа. Энийг бол албан ёсны татж аваад эндээсээ билдвэл илүү үр дүнтэй байна л гэж хэлмээр байна. За миний хувьд болохоор би 2011 онд төрийн албаа хаагчийн шалгалтанд орж байсан. За би Булган сумын газрын даамлаар 9 жил ажилласан. За орон нутгийн сонгуулийн шалтгаанаар би ажлаа өнгөлөө. Тэгэхэд одоо албан ёсны төрийн албаа хаагчийн шалгалт зарлахаар дахиад одоо хуулийн хатаагаар шалгалтаа өгч байгаа. Тэгээ хоёр дахь удаа шалгалт өгсөн. Хоёуланд нь амжилттай өгсөн. Баяртай байна. Шалгалтад тэнцсэн иргэдийн дүнг Монгол улсын төрийн албаны зөвлөлийн тогтоолоор баталгаажуулсан байна. Ингэснээр сүүлийн 3 жилд буюу 2019 оноос хойш шалгалтанд орж тэнцсэн 252 иргэн төрийн жинхэнэ албаны нөөцөд бүртгэлтэй боллоо.